Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2020 оны 5-р сарын 13-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороонд шилжүүлсэн болно. Тус байнгын хороо 2020 оны 5-р сарын 13-ний өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусхан төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хувилбарт бэлтгэсэн тогтоолын төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-2-ын 1-р хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг хуралдаан даргалагчаас гүйцээн боловсруулах чиглэл өгсөн. Монгол Улсын үндсэн хуулийн 57-р зүйлийн 3-р хэсэг Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн 1-ж түүний удирдлагын тухай хуулийн 4-р зүйлд тус тус заасны дагуу Төв аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас Төв аймгийн сэргэлэн сум дах олон улсын нис конгоцны буудлыг дүшиглэн шинээр байгуулагдах хотыг шин 100 мод хот гэж нэрлэх сандыг барилах хот байгуулалтын яамд ирүүлсэнийг үндэслэн төрийн байгуулалтын байнгын хороо эцсийн хэлэлцүүлгийн үед санал хураалгаж шийдвэрлүүллээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хот байгуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж хийх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.